Сингэрээ. Оо, хэсгийг хараад ирсэн юм шүү дээ. За сайн бацгаана уу, дараагийнхаа бичлэгээр уулзж байгаадаа таатай байна. Намайг Мина гэдэг. Би Канадын Ванкувер хотод ирж амьдраад 2 жил болж байгаа энгийн нэг охин байна. Энэ удаад энэ хавцаа байдаг хамгийн гоё уудал руу гарах гэж байна. Энэ уудал маань манай гэрээс 1 цаг 20 минут, 1 цаг 30 минут машинаар яваад хүрдэг газар байдаг. За ингээд энэ өдрийн маань аяллыг харцгаая. Тэгэл дөнгөж хэлэх гэж байна. Дөнгөж хэлж байна. 6 цаг болж байна. Бэлнэ. Яа. Билээ. За энэ хайк болохоор British Columbia мууж буюу одоо миний амьдардаг энэ мужийн баг хамгийн үзэсгэлэнтэй хамгийн гоё хайк гэсэн. Тэгээд 30 км ирж очих 30 км ирж очих нэг 12 цаг болох болов уу гэж бодож байна. Ойролцоогоор нийтдээ. Одоо ямар ч тач 6 цаг 24 минут нэрштэйшээ гараад ирсэн. Одоо хоёр хэдэн цаг авираад буун гэж бодож байна. 10, зулаа 10, эбо 12, 13. За би 12 цагта багтаж ирнэ гэж бодсон маа. Энэ хэдэн цаг бууж авирна гэж бодож байна? 12-оос 13. 12-оос 13. Заарайцээ. Километр гар явал халууцлаа да. За 3 км явж гин. Бүтэн цаг алхлаа. Энэ хэсэг л хамгийн чанга хэсэг гэсэн. Ер нь бол нэг амар огцон метр бол биш юм байна. Гэхдээ аюу хол явна гэдээ амар их бэлдсэн чинь тэр бэлдсэн юмда амар төртж जैन амар хүнд цүнхтэй гарч байна. Тэр нь хэцүү байна. Бус нь л гайгүй мэн үү? Одоо 6 км дээр ирчихлээ. 9 км, дахиад 9 км. За let's go. За бид нэр энэ зогсоолоос ингээд жоохон дээшээгээ өгсүр нэг 6-7 км ингээд дээшээ алхаж байгаа цаашаага юм хатгаа замаар жоохон явж байгаа. Тэгээд явсараагаад орой дээрээ хүрэх ёстой. Тэр орой хүртлээ 15 км. Мод өнөштэй нар гараад энд зулагийн зураглаач явж гин. Вау. За. Бүх хүмүүс ингэж энэ вийг харахаар гараад ирлээ. Яг энэ трейл нь биш гэдэг мэдэж ч юм уу, үгүй ч юм уу. За 685 дээр нэг амард юм байна. Ийшээ кампинг руу салдаг гинэ. Ийшээ л явах юм шиг. Ийшээ явах хаа. Чигээрээ. Нөө 10 гэсэн. Таск руу явдаг зам руу явж иж ийшээ очиж байгаа зү. Энэ замаар ингэж явах гэдэг шүү дээ. Тэгээд нөгөө нэг айл чинь аут хаус дээр байгаа.
Тэр доороос дэше 800 м гарлаа. Тэгээ дээшлэх тусам жоох хөтөн болчихно. Цамцан өсчлөө. Олоод гэхдээ ингээд ер нь жоох юм хатгаа болцдог гэсэн. Дээшээ нэх өсгүй. Тэгэхээр campground гэж зүгээр ингээд юм дөрвөлжин модцсон байт юм шүү, тий? Ийм байт юм билүү. Тэгээ энэ дээр майхнаа байт юм. Яна. Тэгээ чи тэр би YouTube дээр орох юм уу? Хин гоё эдит хийхээ харъя зөө. Өглөө бид нэр ганц мафн идээл тэгэл явсан чи үлдэж өгөх гэсэн байна. Уусаа идэж уудаг газартай 0 мөлтэй зураг мураг авдаг юмтай байсан бэ. Тин сууж мэдэх байсан байна. Бид нарын хоол идсэн газраас нэг жоохон цаашаа яваад нэг 100-200 м яваад ч юм уу хаашаа цааталт нь яг юм гоё camping ground байсан бэлээ. Тэгээд одоо зориултын майхангаа тавьдаг газар, хоол идэх газар тэгээд 0 мөлтэй манай Монголын модон нөл шиг тийм 0 мөлтэй зориултын газар байсан мөлий. Тэгээд баавга маш их байдаг учраас баавганаас хоолоо одоо хамгаалах зориулттай ийм хоолоо дээшээ үлгдэг бас юм хэсэг байсан. Ингээд дээшээ өргөлөгчөнгүүт нь баавга орохгүй байх хэвээр ингэнэ. Тэгээд майхан зайхангаа энийхээ цаана уу тэгэл гоё кампинг хийгээл. Яг энэ чүмэл хатчихлаа. Үнэхээр гоё газар байна уу? Яа үзэсгэлэнтэй. Нэг халуцаал, нэг дараал, өмнөд цамцааныг тайлал тийм үгсүүл явчихна.
Тодорхой камерыг нийтэд тавьсан. Гой уустай. Шумал нүргэлтэй. Мөр өвдөд. Мөр өвдөд харин. Тэр болон дээр гарна гинэ. Үнэхээр view entry бол ярих юм бол үнэхээр гоё газар байна. Гэхдээ бүр хитрхи их шумуул, ялаа шумуултай заяа бүр хитрхи их. Тэгээд just go a bit near. 어디야? Энэ газар ийм өндөр уулнуудтай нөгөө мөх цастай уулнуудтай. Тэгээд тэр цас нь хайлаад жижиг юм горх болоод тэр нуур гоцтдаг. Тэгээд энэ тэнд айгүй хөөрхөн ийм их нуур болоод тогтцсон байт юм лээ. Сүүлийн 2 км ч юм уу 2 гаруй км ч юм уу үлдээд байна. Тэгээд жоохон өгсөр болж эхэлж байна. Сайн уу? Хамтад өөрийгөө танилцуулна. Мила зүг гэдэг. Ипоцокой. Маш ойрхон ирчээд байна. Энд амар том ялаа явах юм чиг нь хартай. За яг энэ хавцаа амар өгсүр юм билээ. Тэгээд зөвхөн чулуу молоо юм цас масаар явдаг. Тэндээс хүмүүс гулгаж буучна. Алхаж биш. Тэгээ энэ хоёрын хооронд энэ доороос тэр дээшээ гарах хүртэл бид нэг цаг 20-30 минут алхасан. Авирсан. Тийм зарим бит. За одоо нэг жоох яваал хүрлээ. Гайгүй яа. Стогоо ярих чинь. Бараг орой дээр нэрчлээ дээ. Үнэхээр чангарт юм байна. Энэ хавьд бол битүү. Чулуу. It's surreal. I mean, what? That's crazy. Тэр амар юм би хүй. Тэр үүлэн доошоо банахаар амар гайхалтай.
тийш очиж суух жах шиг байна. Бид нэр ирсэн. Бас өсөж. Энд амар их салхитай байсан учраас миний хэлсэн үг сонсогддог байна. Гэхдээ ер нь маш их ядарч जैन. Тэгээд эхлээд юмаа идчихэд тэгээд дараа нь зураг бичлэгээ хийх төлөвлөгөөтэй байна гэж ярьж байна. Амар их салхитай, аягүй хөслөөл гэж хэлж байна. Сайхан готл мэтлээ тайлаад ийм гоё вьютэй. Амранга хоолоо идсэн. Хоолоо идчихэд нэг 10 минут сайхан power nap буюу тэ 10 минутын сайхан унтлах хийчихэд босоод ирсэн. Тэгэхээр 1:30 гэж гарч ирсэн гэхээр чинь хэдэн цаг явсан гэсэн үг? 7 цаг? Бараг 8 цаг. 6 цаг гарна гэж утсан чадсангүй. Тэгээд Garibaldi Lake. Энэ нөгөө нэг бүх энэ цастай уулнуудын цас нь ингээд доошоо буугаад хэрвээ сайн харах юм бол тэнд 3 давхарлцсан нуур байхгүй. Эхнийх нь тэнд байгаа. Энд байна. Тэгээд доошоо бууж ирээд ингээд. Ийм гоё цэв цэнхэр. Яаж ийм цэв цэнхэр байдаг вэ мэдэхгүй. Юу мэдхгүй гэж нөгөө нэг уулын цас нураад тэгдэг гэсэн штеп. Цаснаас гарч ирсэн тийм snow flowers ч гэлүү те. Бараг нэг тиймэрхүү Сарлаад доошоо. Жолоотой зөндөө зураг мураг авахуулаад тэгээд эргээд ирсэн чи манай хоёр гэдэг унтцсан сайхан. Нуруугаа амраагаад амарчсан тэгээд битээрс баахан зураг авахуулаад энэ орой дээрээ бид нэр яг 2 цаг болсон байлээ. 2 цаг болчоод буусан. Тэр хүмүүс уулын тийшээ гараад тэгээ бүр ийшээ ингээ буугаад буухсахгүй гэсэн чинь хүмүүс төтлөөд тийшээ шууд бууж ингээ булгаж буuna гэсэн үг нэ. За бид нэр ингээ цасаар гулгахаар шидлээ. Good luck to us. Аха. Амар хашир нэг хөлөө бүр ингээ зүгээр 50 зүгээр гулгачихгүй. Хурдан аажээ. Өвтгөх чам. Яагаад вэ? Oh my god. So fun. Бид хэд энэ доошо буухтаа ингэж гулахаар дор хаяж 1 км 2 км маш хурдан буусан бах гэж бодож байна. Гэхдээ ялтчгүй амар хөтөн байсан зуны хувцастай явж байсан болохоор давхар өмдөг явж байсан болохоор дагуур амар хайрд юм лээ. Гэхдээ амар хөвгөлтэй байсан. За буцах замдаа миний утас унтрахад би ямар ч бичлэг хийж чадаагүй. Гэхдээ азар манай нөхөр жоохон бичлэг хийгээд явсан мэлээ. За ингээ буцаж явахдаа ирсэн замаараа биш доогуур нь ингээ ондоо замаар яваад нуурынхаа ирэг дээр очиод ер нь энэ Garibaldi Lake те Garibaldi гэдэг нуур тэр цэв цэнхэр нуур доороос ямар харагдсан юм бэ гэж хальт харъя гэж бодоод тэр замаар
сонгож явсан. Ингэж явахаараа нэг ганц 2 км ч юм уу жоохон урт. Гэтэ бид нэр ингэж сонгоод явсан. Буцаж байгаа юм байна да. Буцаж байгаа. Ядарч өглөө. Цагт л чинараа. Нэг би 6:10 болж юм. Дахиад бидэрт 7-8 км to go. За орой нэг хэсгэл очихын дээ. Машин дээрээ. За ингээд буцаж явхад болохоор юм 2-3 нуурууд таард юм билээ. Энэ замаар би бодохдоо ингээд цагтай те ядраагүй өнтер байсан бол бас нуур руугаа ороод гараад гоё тухтай явбал бас айгүй гоё санагдсан. Гэтэ маш их ядарч байсан учраас юун бичлэг хийх, утас жунтраад, цаг жунтраад тэгээд гял харил гэж боддсон юм билээ. Буугаад ирлээ. Одоо цаг идэл чинь 9. Яг 9. 8 уу? Цаг 8 болж байна. Нэг 13-4 цаг авирлаа, гуулаа. Амар сайн бүсрэрлээ харж байгаачлаа. Гэтэ сүүлийн 3 км бол үнэхээр амар байлаа. Буугаад үгүй гівч уулан дээр ямар хонолтой юм ш. Тэгээд буугаад ирлээ. Сэтгэл юм байна. Гоё наа. Ичсэн явъя гэсэн газар руу яваад ирлээ. Өөртөө үзэсгэлэнтэй газар байх юм байна. Аюу гоё байна. Марж арахаас өмнө буудлээ. За тэгээд энэ бичлэгийн хүрээд өнгөрсөж байна. Дараагийн бичлэг хүртлээ. Түр баяртай.